Сайн байцгаана уу? 3 дугаар сургуулийн 8 Б ангиас зохион байгуулж байгаа Нуун номын хүрээнд дэх номын хэлэлцүүлэг эхлэхэд ийнхүү бэлэн боллоо. За, тэгээ манай өнөөдрийн зочин өөрийгөө танилцуулъя. За, сайн байцгаана уу? Намайг Мичтэмүүгийн Онцлог гэдэг. Би 3 дугаар сургуулийн 8 Б ангийн ангийн дарга байна. За, бид нар анги дотроо ийм номын дэвтэртээ энэ дээр оюуны зураглаа хийж ингээд дүгнэлтээ бичдэг. За, тэгээ хоёулаа ном нээгээд дэвтэр нээгээд сэдэв рүү орох. За, ямар зохиолчийн ямар ном бэ? Ландсбергис зохиолчийн Домогт бурхны хайр гэдэг зохиол. За, үйл явдал нь ер нь Үйл явдал нь болохоор Литвагаас эхэлдэг. Литва гэх хот байдаг. Тэрэнд нь ингээд нэг Доминик мөр ингээд идээшил явж ирсэн юм л даа. Тэгээд идээшилж явж байгаа нэг юм гоё өвөрмөц үнэртэй тийм цэцэгтэй таараад тэрэндээ дурлаад тэгээд тэрнийгээ ингээд алдахгүй тулд тэгээд ад явсан гэдэг. За, ер нь ингээд ер нь оюуны зураглал гол гурван сэдвээс эхэлж байгаа юм тий. Үйл явдал гол дүр. За, гол дүрүүд тэгээд хөгжилтэй хамгийн дүрүүд бий. За, гол дүр нь болохоор Доминик мөр. За, хөгжилтэй дүр нь Шимпанзини. За, гол санаанд нь ер нь зохиолч юу ингээд хариулт мэдээлэхийг хүссэн бол гэж бодож байна? За, найз нөхөд хайр дурлалын үнэн чухал. Тэгээд ялангуяа муу талаас нь тэгж харахын тулд оролцож хийсэн болов уу гэж бодож. За, тэгээд айгүй ер нь оюуны зураглал хийхэд ер нь юу хамгийн чухал юм шиг санагдсан бэ? Өмнөх онцлог байдал юм. Би бас зураг. Ер нь уран төсөөлөл. За, ингээд ийм гоё оюуны зураглал хийсэн байна. За, хийсэн юуг нь харъя. Номын хийж байгаа. За, энийг одоо яаж хийсэн бэ? Аа, энийг бол сураад хийсэн. За, одоо энэ дээр ингээ гоё монгол бичгээр гоё бичиж чимсэн байна. За, энэ нь одоо юу гэж байгаа юм бэ? Ном бол ертөнцийн орцоо. За, тэгээ ер нь өөрөө энэ хийдэг үү? Ер нь бас хийж үздэг юм аа. За, ийм хөөрхөн юм хийсэн байна. За, тэгээд өнөөдөр урьж ороод орсон. Энэ дарагтаа баярлалаа. Баяртай..